Сайн байцгаана уу? Гэртээ яг хоцтой тавтай морил. За ингээд 2 дугаар сарын маань хөтөлбөр өнөөдөр хоол шингээх йог гэдэг хичээлээр үргэлжлүүлж байна. За ингээд та бүхэн маань би ерөөхдөө ингээд айгүй тийм хоолны туршилтаа маш хийддэг. Ерөөхдөө хүн уулна нөгөө хотоодныхоо 3-2-ийг дүүрэг гэхээр идээд 3-1-т зай гаргаад идээрэй гэж уулна болол зүгэлдэг те. А гэтэл миний хувьд болохоор ерөөхдөө багасаа хоол нь их туртаа учраас ерөөхдөө хоол хотоодыг бол дүүрэг нэгддэг байгаа. Тэгээд йог анх хийснээсээ хоошл хоол шингээдэг йог гэж байдаг болов гэж их тийгэж одоо сонирхож үздэг байсан. Тэгээд хоол хийснийхаа дараа бас янз бүрийн байрлалуудыг өөр өөр дээрээ туршиж үзсэн. За тэгээд ерөөхдөө бол олон байрлал туршиж үзснээ эцэст яахаар ерх хоол нэг тийм бүр яг нэг хоолны дараа бүр ингээд нэг тийм сонин болчдөг штэ тий. Яг тэр байдлыг одоо тэр нэг тийм лазантай тийм хэцүү байгаа байрлал одоо байдлыг багасгах тийм байрлалыг зааж өгөхөр байгаа. За ингээд өнөөдрийнхөө хичээл тавтай байна. Сугаад. За тэгээд сайхан амьсгалаа ажиглаад бүгдээрээ янз бүрийн амьсгалтай байгаа учраас эхлээ сайхан амьсгалыг тогтооно. Таны амьсгал ямар байна? Эхлээ сайхан амьсгалаа ажиглаад авъя. Одоо нэг жоохон гүнзгий амьсгал аваад гаргая. За одоо болохоор нөгөө бид нэр өмнөх хичээлүүд дээр хевлэр үг амьсгалсан тий яг тэр шиг гоё хевлэр үг амьсгалаад үзье. Хевлэр үг амьсгалахад нөгөө хевлийн манд одоо бол нөгөө хоол идсэн хевлий бол нэлээд бүн болцсон байгаа тий. Тэгээ тэрийг сайхан хөдөлгөөд амьсгалаад үзье. За хоолоо шингээхэд ер нь бол ийм гой ийм дулаахан хувцастай хэрвээ магадгүй яг хуу таны гэр орон жоохон хүүтэн байх юм бол гой та дулаахан хувцастай байгаад үзээрэй. Дулаахан хувцастай болохоор их тийм гой тааламжтай байдаг. Хүүтэн үед болохоор хүн ингээ бэрэд ингээ ходоод ч гэсэн ингээ агшаад ийм хурдан ажилдгүй юм шиг санагдсан. Тийм болохоор гой дулаахан хувцастай. За тэгээд айчимхан баруун гарыг батрасны хажуу тавиад амьсгал авахтаа зүүн гараа дээш нь өргөн, мөрийг доошлуулангаа гарыг дээш нь өргөөд гарынхаа үзүүр лөө орж өгнө. Амьсгал гаргаад эсрэг талдаа тавиад баруун гарыг дээш нь өргөөд гаргаа дарж өгнө. Дахиад амьсгал аваад хоёр гарыг сайхан алдлаад амьсгал гарахтаа баруун гарыг тавиад зүүн гарыг өргөөд дээш нь орё. Амьсгал гаргаад буцлаа. Зүүн гарыг хажуудаа тавиад баруун гарыг дээш нь өргөлөө. Гаргаад баг зэрэг хажуу тийш нь дарж өгнө. Дахиад амьсгал аваад хоёр гараараа хоёр тишээ сайхан сунж өгнө. Тэгээ баруун гарыг матрасныхаа хажуу тавиад зүүн гарыг дээш нь өргөө. Сайхан сунгаад хажуугийнхаа болчингуудыг сунгаад өгнө. Амьсгал гаргаад буцлаа. Зүүн гарыг тавиад баруун гарыг дээш нь өргөөд өгнө. Хажуугийнхаа сунгалтыг мэдрээрээ. Тэгээд амьсгал аваад буцлаа. Одоо хоёр гарыг буулгаад. За тэгээд бүгдээрээ нэг болвол сайхан завлаа суучин. А үгүй болвол одоо нөгөө өмнөх хичээл дээр ингээд сөхөрт суусан тийм бид нар ингээд сөхөрт суухад зарим хүмүүс нөгөө сөхөрт сууж чаддгүй хэрвээ та сөхөрт сууж чаддгүй темпийн хүн байх юм бол зүгээр сайхан хөлөө солиод завлаа суучиж болно тийм. За тэгээ хэрвээ та ихний хэмжээнд завлаад суух юм бол ардтай нэг тийм ном тийм эсвэл ийм блок хөвөл блок хэрглэж болно. За эсвэл нэг тийм ийм хөнгөө одоо юмний хайрцаг марцаг байдэн штэ тийм хайрцаг ингээд ханны хантайгаа тавиад тэгээ яг тэрийгэ цээжнийхаа хэсэгт ингээд авчираад тогтоочно. За хүү ингээд хойноо юм тавьчихаар яадаг вэ гэхээр нөгөө бүхтэд суудаггүй нурууг яг гоц цих суун. За нурууг цих суугаар яах вэ гэхээр нөгөө гинц дотор байгаа бүх дотоод эргэтэнгүүд маань ингээс сайхан байр байранда
байж гэнэ гэсэн үг. Ерөнхийдөө хоол идчихэр хүн ходоод хүндрээд хоошоогоо нуруугаа хаяад тэгээд нөгөө доотлихоо одоо бүслэхийн нуруу хэсгийг бүр хаяад тэгээд яг ингэж суучдаг. Тэг улам нөгөө ямар ч тийм дийлэх боломжгүй болчихдаг. Одоо та нар хоол идчихээ яг мэдэрч байгаа бах. Тэгэл бүр яг ингэж аль болох нэг юм төгшөөл ингэж суучмаар санагддаг. Тэрийг засж байгаа одоо арга байгаа. За яг ингээд гоё тэгшгэн суучхаар нөгөө сэтгэл санаа хүртэл одоо энэ хойдлын хоомыг унгаачихгүй ингээд тогтцдог байхгүй юу? Тэгээ гарыг сайхан урагшин тавиад за яг одоо энэ ч нэ эхлээд гиц рүүгээ 5 удаа амсгална. Яг нөгөө гицээ ингээд бөмбөлгөөд 5 удаа амсгална. Дараа нь хөвлийгээ татчихагаад нэг 5 удаа амсгалаад үзээрэй. За ингээд суугна. За хэрвээ сөхөрт сууж чаддаг хүмүүс нь байх юм бол сүхэрч суугаад аль болох өвдгийг нийлүүлээд өсхийг нийлүүлээд тэгээд суучин. За сүхэрч суухад эвгүй байдаг бол нөгөө блок авчулж суудаг хүмүүс байх юм бол ингээд блок авчулаа суучин. Аль болох эвтэхнэр суу гэсэн үг тийм ээ. За тэгээд муу ялгаагүй маш гоё цих суугаад гарынхаа алхыг дэш нь харуулад тэгээд хөвлий рүүгээ 5 амсгална. Дараа нь хөвлийгээ татчихагаад цээж өрцөөрөө маш гоё 5 амсгална. За бүгдээрээ зарим нь одоо 5 амсгалцсан цээжээ амсгалж байгаа ах яг өөрөө өөртөө тэр амсгалыг сонсоод те мэдрээд тэгээд амсгалж байгаарэ нуруу маш гоё цих. Тэгээ сайхан тайвшраад сайхан амсгалаад тэгээд яг өөрийнхөө тэр хөвлөд ингээд таа чин даралт учирж дээ те тэрийгээ сайхан ажиглаарэ. Ингээд амсгалахад зарим нь ингээд энэ тент чин таталтаад эсвэл нэг тийм ингээд дарахаар юм өвчөө орсон ч юм уу тиймэрхүү мэдрэгдэж магадгүй тэг юм бол таны ходоод тэгээ нойр булчирхай илэг нэрийн бүдүүн гэсэнд чи асуудал учирсан гэсэн үг. Тэгэхээр тэрийгээ сайтар ажиглаад тэгээд амьсгалаарэ. За яг ингээд их хоол идсэн үед бид нэр өөрийн мэдлэгөө анзаарлахгүй түрүү ингээд нөгөө бүхтийг суудаг гэж ярьсан тийм. Ингээд бүхтийгөө суучаар бидний амьсгал маш юм өнгөцгөн болчтдаг. Тэгэхээр нөгөө нэг хоол боловсруулах эртний эргэтийн систем байна. Бүр ингээд хямралд ороод тэгээд хоол одоо шингэх тэр процесс айгүй удаашраад явчихдаг. Тэгээд ядрангуутаа шууд хөвтэй дүгнгүүт нөгөө хоол чинь ингээд бүр удаашаад бүр нөгөө зовоод одоо нөгөө хоол боловсруулах үйл ажиллагаа чинь бүр хямрна гэсэн үг. Тэгээд нөгөө унтаад сэрэхэд юм ингээд сонирн болцсон сэрдэг шүү дээ. Ам өмхөрөөд хүндрээд ингээд аюу хэцүү сэрдэг. За тэрнээс сэргийлэхийн тулд яг бид нэр өнөөдөр их шиг эхлээд нөгөө түрүү ингээд хажуу талынхаа булчингуудыг сэрээгээд амьсгалыг маш гоё уужруулсан. А тэгээд үргэлжлүүлээд ингээд цих байрлал дээр суухаар хоол маань илүү маш гоё шингэдэг. Тэгээд та хэрвээ магадгүй унтах болцсон те нилээ оройо ингээд айлаас ирээд их идсэн байх юм бол унтахаас өмнө сайхан хүүхдүүдтэйгээ ч юм уу гэрийнхэнтэйгээ цих сууж хагаад яриа өрнүүлж болдог. За эсвэл одоо тоглоом тоглох ч юм уу те хинэн гоё цих суух байж гэдэг юм. Ингээд тэр бол та бүхэн өөртөө ингээд яавал гоё нуруугаа гоё цих байлгахаар байна. Тэр тал дээр анхаарал тэгээд амьсгалаад үзээрэй. Хөвлий рүүгээ амьсгалаад, цээж рүүгээ амьсгалаад ингээд энэ хоёрыг ээлжлээд хийгээд үцхээр ямар ч хэлсэн нөгөө ингээд тэ их идсэн байдал чинь маш гоё намжинд. Тэгээд дараа нь та сайхан унтаж амарч болно. За ингээд өнөөдрийнхөө хичээлдээ хамт байсан та бүгдтэй баярлалаа. Сайхан хоолоо шингээгээ, сайхан амарцгаарай. Хамт яг хийсэн та бүхэндээ дахин дахин баярлалаа. Намасте.